2020 оны 5 дугаар сард буян хишиг баг хүүгийнхээ төрсөн өдрийг тэмдэглээд эрүүл сарвал дөрвөн хүүхдтэйгээ инээлдээд сууж байлаа. Гэтэл өнөөдөр тэрбээр хүн харахад ч нүд талтран болж өвчнөдөө шанал нь дарчилж байна. Шуудхан хэлэхэд Тэнүүн Огоогийн хуулийн дээр гიშгэлж өрөвдөх хайрлах энерх сэтгэлгүй компанийн удирдлагуудын буруутай үйлчлээс болж ийм байдалтай болчиход байгаа юм. Хөрхи эмхтэй олон сараар хүлтэй тэмцэж эрүүл сарвал болох гэж төсвөрлөхийн аргагүй өвчнөө шүд зуун тисэж байна. Дөрвөн хүүхдэд өнчрүүлэхгүй тул зовлон бүрийг давд туулж байна лээ. Гэвч Монголын хууль хяналтын байгууллагын хүн суртал хууль зөрчсөн үйлдэл түүнийг төлөвлөж байна. Хатуухан хэлэхэд өхөл рүү түлхэж байна гэхэд хэлсдэггүй. Түүний ийм болсон техникийн бүрэн бүтэн байдлаа хангаагүй, ажилдаа хариуцлагагүй хандсан хүмүүсийн буруутай үйлдэлээс болсон гэдэг нь баримтаар нотлогддог. Тодорхойлбол өнгөрсөн оны 6-р сарын 8-нд Чингэлтэй дүүргийн 19-р хороо Сайдлангийн эцэс зам тээврийн ноцтой ослогарч Тэнүүн Огоо компани автобус олсолтсон юм а. Тухайн үед жолооч оройн ээлжнээсээ бууж явсан бөгөөд автобусны тормоз гинт ажиллагаагүй болж газрын уруу руу өнхөрсөөр айлын хашаа мөргөн зогссон байдаг. Азар хүний амь эрсдэгүүч жолооч маш хүнд гэмтэж олон сар ухаангүй эмнэлэг тэмцсэн билээ. Осол гарахаас өмнө жолооч буян хишиг автобусны тормоз ашиглахгүй байна, янзлуулмаар байна гэдэг хүсэлтээ удаа дараа тавьсан ч засварын инженерүүд засахаас цааргалж ажилд нь хөөж гаргаснаар осол гарах шалтгаан бүрдэжээ. Тухайн үед буян хишиг жирэмсний амралтаа дуусгаад ажилдаа ороод өрдөө 3 хоног байсан. 259 номер автобусын төрөл. Тэгсэн. Тэр дагалт хийж 3 хоног дагалт хийж. Хэрвээ Тэнүүн Огоо компани автобусны техникийн бүрэн бүтэн байдлаа хангаж хариуцлагатай байсан бол өнөөдөр нэг гэр бүл эрүүл сарвал инх тунх байх байлаа. Энэ ослоос хойш буян хишиг эмнэлэгт ухаангүй шахам олон сараар эмчлүүлж өхөлтэй тэмцэн өнөөдрийг хүрсэн. Харамсалтай нь компани удирдлагууд хариуцлага алдсан засварын инженерүүд гэр бүлээс нь уучлалт гуйгаагүй бөгөөд өнөөдөр тэднийг эргэж тойрхон битгий хэл сургаггүй алга болжээ. Харин буян хишиг эрүүл сарвал болчихвол бүх зүйл болондоо хэмээн нулимстай нүдээр гордлоготой хүлэн сүүн. Одоо энийг яаж л тэгэл эрүүлэлж тэгээ. Одоо өгн ойрхон зур ингэ нөхрөр ингэ түшвэлээ залгаа цагаа өгн. Ухаарах болохоор хоёр жоохон хэлэх хөрөвдөө таа. Старгаагүй дээ. Эрүүл талаад хэлэх болдог үүдэ шүү дээ. Ослын дараа түүний биеийн байдал маш хүнд байсан бөгөөд хэд хөдөн удаа хагалгаанд орсон боловч амжилттай болсон нь ховор. Одоо тэрбээр амаараа хоолцоо идэх боломжгүй гэдсэндээ гуурстай амсгалахад ч хүнд байгаа юм а. Өнгөрсөн 12-р сард хоолондоо сэтг тавиулах хагалгаанд орсноор өнөөдөр амсгалын аппаратаас салж гэртээ ирээд байгаа нь энэ. Одоо гадны орон руу явж эмчилгээ хийхээс өөр арга байхгүй гэдгийг эмчнэр зөвлөж бий. Гэвч эмчилгээний зардал хит өндөр өнгөрсөн хугацаанд 7 сар эмнэлгээр явсан тэдэнд санхүүгийн хүндрэл үүсэт байгаа гинэ. За ямар ч юм юунд цагдаагийн байгууллагад төгссөн байгаа нэг 27 сая төгрөг байгаа. Одоо энэ ч бас нэг
10 сая төгрөгөө нөө хэд хэд юу гэнэ хэмжлэгний юу байгаа хаа. Тэрийг нэг тооч үзээгүй. Ямар ч байсан юунд цагдаагийн байгууллагатаа хөгцсөн байгаа нь нэг 27 сая төгрөгийн хэмжлэгний зардал. Тэгээ одоо ахиад бид бас гадагшаа явж хоолоо янзлуулах. Өөтэ тэгээд нэг хэдийн имлгүүдэд өөөс хөсөлт хөгцсөн байгаа. Яг ганц нэг имлгүүд нь болохоор бид таглах боломжгүй хагалгаа их чадахгүй тийм юунууд бас ганц нэгээс нэрсэн. Туркийн имлэг рүү санал төсөлт явуулаад тэрнээс болохоор хагалгаа их боломжтой эмчээсээ зөвшөөрөл Монголд хийж болохгүй гэсэн тийм хийж чадахгүй байна гэсэн тийм зөвшөөрөл юм чиг юу яах юм бол биднес хийн. Гэхдээ эрсдэл их өндөртэй. Үн хөлс нь болохоор 20-30 мянган доллар гэсэн. Тэгээ Монгол мөнгөөр болохоор нэг 100 сая багцаа юм шиг үлээ. Бидээд одоо ингээд дэмжлэгээ хэлэх гээд гадагшаа төсөө явах гэхлээр өгөөсөө зардал мөнгө хэцүү. Би өөрөө нэг сургуулийн жижиг ажилтай. Тийм болохоор тэгээд хагалгааны зардал их өндөр болж байна. Тийм болохоор бид өгөөсөө одоо энэ албан байгууллага юунаас нь л одоо хүсэл гаргаад юу яагаад нэмэр өгдөхөн. Одоо яахаа мэдэхгүй тэгэл байж байна. Тэгээд энэ нөгөө компанид л одоо үйлдвэрийн ажил гэсэн ядаж нэг бүтгэгдсэн үгээсээ тийм ам гэдгийм шиг үлээ тийм тэрний мөнгө бас уул нөхс нөхөө олгор гэж өгсөнтэй юм лээ. Тэр нь болохоор аль хавар уул нь авард орсны дараа ярьсан чинь гүрүүт орсны дараа хэрэг орох юу өгдөг олгох юм аа. Тэгээ гүрүүт ороо бүтээр чинь 12 сарын 10 хэдэнд гүрүүт орсон баха. Тэрнээс хойш л уул нь бүх материалуудыг авчиж өгсөн. Тэгэл одоо хүртэл байдгүй асуух хэлэр л үгээс би мэдхгүй өдрөлгөө тэрч дарга мэднэ, энэч дарга мэднэ гэх нөгөө дүүлэн тэгээ уцаа юусаа автгүй. Очоо уулзах гэхлээр өгөөсө тэр нэг ажил дээрээ байдгүй юм шиг. Тэр ган ууй гэдэг захирлын би үйл хараачгүй. Ямар ч хүн байдгийг мэдчихгүй. Тэгээ ажилч нь одоо ийм байх ажил одон медалаар шагнуулаад явж исэн би тэрийг зөвөр уцс юун дээрс харж исэн. Ямар гавья байгуулсан гэж одоо тэр шагнал аваад идэхийг мэдхгүй одоо бас тэрэн дээр бас гомдтол. Осол гарснаас хойш бүхэл бүтэн 10 сарын хугацаа өнгөрсөн. Техникийн бүрэн бүтэн байдлаа хангаагүй улмаас осол гарсан гэдэг нь олон баримтаар нотлогддог. Жолоос үйлчлэг нохон хата хайсаж байгаа юм шиг байлаа. Тэргээ тавиад ажиллаа хийж чадахгүй, тэргээ тавиад зайл машин ивдрээд ороод ирэхэд чи юу яалаа? Албаар бараг ивдлээ. Явах дургуудаа ивдлээ. Хүн өглөө 5-д гэрээсээ гацаад өдөр 2-3 дахь явах дургуу болоод машин ивдлээд орно гэж хичээж байхгүй шүү дээ. Монгол танд үнд болох юм нэг ороод юм заануулчих. Асуу надад гараад. Юу инженерийн хувьд л өрөөсө цаг ирээс гүйтгэлэл бодно. Ер нь бол тэгэл тэр өдрүүл тэгэд буучих байсан юм юу яасан маа шүү. Одоо тэгэд нэг ирээс яваад дэр гэл хөдөр чааж байж гал явуулсан. Уул нь 8 хэдээр буух байсан. Тэгэл 11:30 болж явахт босон гэж байна шүү. Нөгөө 11 өнгөрж явахт нэг жолооч нь хажуугаар нь яхад педалын тажигнал нөгөө юу тоормсных нь улаан гэрэл анивчаал уруудсан гэж байна. Тэл хэрэг өнөөдрийг хүртэл шийдэгдээгүй хэргийг шалгах ажил үргэлжилсээр байгаа юм аа. За тэгэхээр миний өмгөөлд байгаа боёо хишиг бол 2020 оны 6 сарын 8-ны өдөр 23 цагийн үед Тэнүого хээхээ компани Дайбо 2343 ОНМ гэдэг тээвэр иргэлийг жолоод явж байхдаа зам тээврийн осол холбогдсон. Хон осол болсон хэргийн газрын үзлэг гийг бол тээврийн цагдаагийн албаныхан очиж үйлслэг хийгээд мөрдөн шалгах бол ажиллагаа явуулсан. За ингээд мөрдөн шалгах ажиллагааны явцад бол энэ хэрэг бол нэг удаа хэрэгсэх болох саналтайгаар прокуратураа явсан. За ингээд одоо гомдол гаргаад дахиж одоо энэ шалгах тогтоох асуудлууд байна гэд тээврийн хэрэгслийг бол одоо шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн шинжилгээгээр оруулсан. Тэд бол тэр техникийн одоо шинжээчийн дүгнэлтээр бол бүрэн ашиглалтад явцсад бол үүсэн гэмтлүүд байсан байна. Энэ нь бол осол гарахад одоо нөлөөлсөн байна. Ялангуяа тэр тоормтны системд бол эвдэрэл гэмтэл гарсныг одоо ашигласан юу гарснаас бол гарсан байх үндэстэй байна гэдэг юм техникийн шинжилгээнд бол гарсан. Осол гарах шалтгаан нь болохоор яг хөөхлөр бүрэн бол сэврийн хэрэгслийг ажилд гаргасан байна гэдэг ийм үндэстэй. За нэгдүгээрт бол энэ тэврийн хэрэгслийн бол ашиглалтын хугацаа нь бол одоо дууссан
байхадаа энэ үнцэлтэй гэж ингэж үзэж байгаа. Хоёрдугаарт нь бол яг хөөхлээр ер нь осол гарсны дараагаар тэний огоо хийхээ кампан бол өөрөөсөө бол яг үйлдвэрийн осол болсон байна гэдгийг болоод өөрөөсөө акт гаргаад ингээд тогтоосон байгаа. Тийм учраас яг хөөхлээр одоо өнөөдөр бол яг хөөхлээр улсын ерөнхий прокурораас зам тээврийн осолтой холбоотой биш тийм ээ. Энэ бүрэн бас тээврийн эрхлэлтэй холбоотой албан тушаалтны хариуцлагагүй бас энэ үйлдэлээс гарсан байх одоо юм болшгүй гэдэг энэ үнцлэр хэргийн харьяалыг болоо яг хөөхлээр өөрчлөөд ингээд Чингэлтэй дүүргийн яг хөөхлээр цагдаа дээр бол яг хөөхлээр энэ хэрэг Чингэлтэй дүүргийн 2 дугаар хилцдээр бол энэ хэрэг бол шалгагдаад явж байгаа. 12 сарын 25-нд нөгөө Хоолонд нөгөө стенк гэж юм тавиулсан. Тэрнээс хойш чи аваа нэг зөөлхөн баг зэрэг ингээд ярьж байгаа. Хэрэг нь болохоор тэгээд замын цагдаа дээр байж байгаа. Одоо Чингэлтэй дүүргийн 2 дугаар хилцдээр ирсэн. Биднес бол одоо яг өөртөө сайн явж мэдхгүй болохоор бол хэл асуухлаар л явж байгаа хэрэг мөрдөгч байгаа л гэж хэлж байна. Тэгэхээр яг тийм шиг нэрээ юм шиг нэрээ явж байгааг үл яг л хэлж мэдхгүй л. Ийм хэргийн үнэн мөннийг тогтоож гин буруутай итгэдэд нь хариуцлага хүлээлгэхэд хорь хандж байна уу гэлтэй. Мөрдөн байцаах ажил жил орчим үргэлжилж байгаа ч шалгаж дуусаагүй гэдгээс өөр хариу сонсож чадахгүй тэдэнд дээшээ тэнгэр хол доош газар хатуу болжээ. Техникийн бүрэн бүтэн байдлаа хангаж чаддгүй автобуснууд нь удаа дараа осол гаргадаг, ажилтнууд нь эрүүл мэнд амь насаараа хохироод хөсөр хаягддаг. Тэнүүн ого компанийнд хэн хариуцлага тооцох вэ?